Нийслэлийг тухайн хөрөнгөний яг хэмдэг батлах гэж байна тийм. Жишээл ард замын сан. За өнөөдөр нийслэл дүүргийн санхүү төрийн сангийн хэлтсийн бүх одоо ажил албан хаагч нар сургалт зохион байгуулж байгаа. За энэ сургалт маань ямар үр дүнд ямар ач холбогдолтой вэ гэхээр 2019 оны жилийн эхэн маань нэгдэж байгаа. За мөн 2018 оны санхүүгийн тайлан баланс гүйцэтгэл аудитор орох одоо хугацаа төгсөн байгаа учраас 2018 оны гүйцэтгэлээ үр дүндээ танилцуулах, тайлагнах. За 2019 оныхоо хөрөнгө оруулалт төсвийн ажлыг бол оны эхнээс эхлээд нэг журмаар нэг төлөвлөлтөөр нэг хяналтанд ор явуулах гэсэн чиглэл нэгдсэн нэг чиглэл өгөх тийм уулз туралдыг зохион байгуулж байгаа. За энэний үр дүнд бол 18 оныхоо санхүүгийн тайлан балансыг бол үр дүнтэй ямар нэгэн зөрчилгөө гаргахад анхаарах. За 19 оныхоо төсвийн хөрөнгийг төсвийн зарцуулалтыг оны эхнээс эхлээд одоо үр дүнтэй цаг хугацаанд нь зохион байгуулалт зарцуулж явах гол зорилготой сургалт болж байгаа юм. За энд бол нийслэл дүүргийн санхүү төрийн сангийн хэлтсийн 11-ийн бүх албачлалтай албан хаагчид оролцож байгаа. Манайх бол улсын төсөөс боловсролын яамдуудаа ингээ хөрөнгө оруулалтын санхүүжилтийг өгөхгүй бол 2% авна гэсэн байдаг. 2%-аас янз янзын санхүүжилт гаргадаг. Энэ нь яг янз янзын дансаар явах